Сайн өдрийн үзэгчдээ ховд телевизийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу. Ховд аймгийн 5 сумдыг хамарсан зорилттой бүлгүүд рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулсаар ирсэн Дэлхийн зам Монгол олон улсын байгууллага нь өнгөрсөн 5 жилийн хугацаанд 6.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг төсөл хөтөлбөрүүдээр дамжуулан орон нутагт хийсэн байна. За тэгвэл цаашид тодорхой төсөл хөтөлбөр үргэлжлэн хийгдэх учраас хоёр талын хамтын ажиллагааг хангах үүднээс Ховд аймгийн засаг даргын тамгын газар Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагууд хамтран санамж жижиг үзэглэлээ. Ховд аймгийн засаг даргын тамгын газар болон Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын хамтран ажиллах харилцан ойлголцлын санамж хүчигдэх гарын үсэг зурах ёслолын үйл ажиллагаа боллоо. Дээрх үйл ажиллагаанд орон нутгийг төлөөлж Ховд аймгийн засаг дарга бөгөөд баруун бүсийн зөвлөлийн дарга дүгүрж ав, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Сандаг Сүрэн, аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга Даваад орж, Жаргалан цумын засаг дарга бөгөөд Ховд хотын захирагч Ган Төмөр, боловсрол соёл урлагийн газрын дарга Пүрөвхүү, гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Номин Чимэг, эрүүл мэндийн газрын хэлтсийн дарга Оюун Цэцэг, онцгой байдлын газрын гамшигаас хамгаалах улсын ахлах байцаагч Оч Бадам, засаг даргын тамгын газрын мэргэжилтэн Бямбсүрэн Эрдэнэ Чимэг нар оролцсон бол Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагыг төлөөлж Дэлхийн зам олон улсын байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгч Филипп Иверт, Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын баруун бүсийн захирал Амгалан, Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын үйл ажиллагааны захирал Ингцуул, Дэлхийн зам Ховд орон нутгийн хөтөлбөрийн менежер Бомдэр нар оролцлоо. Дээрх үйл ажиллагааны хүрээнд Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын Ховд орон нутгийн хөгжлийн хөтөлбөрөөс 2013-аас 2018 оны санхүүгийн жилд хийж хэрэгжүүлсэн ажлуудаа товч танилцуулсан юм а. Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагын Ховд орон нутгийн хөтөлбөр нь Ховд аймагт 2007 оны 1-р сард албан ёсоор үйл ажиллагаа явуулж эхэлсэн байдаг. Ховд аймгийн Жаргалант дөрвөн манхан мянгад зэрэг гэсэн зорилтод 5 сумын 88 мянган орчим хүн ам, 3 мянган орчим хүүхдэд чиглэсэн үйл ажиллагааг явуулсаар иржээ. Энэ хугацаанд зорилтод сумдын хүн амд чиглэгдсэн олон 10 төсөл хөтөлбөрт 2.7 сая доллар буюу 6.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг өнгөрсөн 5 жилийн хугацаанд хийн ажилласан гэдгээ ажлын тайлан мэдээнд онцоллоо. Цаашид Дэлхийн зам Монгол олон улсын байгууллагаас хүүхэд хамгааллын чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж хамтран ажиллах юм. Ингэснээр гэр бүл хүүхдүүдээ хамгаалах чадвартай, хүүхдүүд өөрөө өөрийгөө хамгаалах чадвартай болсон байна гэж үзэж байна. Төсөл хөтөлбөр 2022 оны 9-р сарын 30 гэхэд хаагдах учраас ирээдүйд хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг үр ашигтай явуулах тал дээр талууд хамтран ажиллах нь чухал хэмээн үзэж харилцан ойлголцлын санамж бичгийг үзүүллээ. Өнөөдөр Ховд аймгийн засаг даргын тамгын газар болон Дэлхийн зам олон улсын байгууллага хоорондын 2019-с 2022 оны санхүүгийн жилд харилцаа ойлголцлын санамж жижигт гарын үсэг зурах үйл ажиллагаа болж өндөрлөлөө. За өнгөрсөн хугацаанд бол Дэлхийн зам олон улсын байгууллага орон нутагт бид нэр хүүхдийн сайхан байдлыг одоо хангахын тулд хүүхдийн хүчирхийллийг бууруулах, хүүхэд хамгааллын чиглэлээр маш олон үр дүнтэй ажлуудыг бол хийж ирсэн. За тэрний нэг нь бол бид нэр хүүхдийн бие махбодын хүчирхийллийг бууруулах чиглэлээр бол үндэсний кампанид энийг 5 жилийн хугацаатай хэрэгжүүлээд эхэлж байгаа. За 2016-аас 2021 оны туршид хэрэгжүүлэх юм аа. За энэхүү кампанид ажил бол бид нар бас маш их одоо цаг зав хүч хөрөнгө хөдөлмөр зарцуулж байгаа. За үүний үр дүнд бол бид нар одоо орон нутагт хүүхд хамгааллын тогтолцоог сайжруулах, за тэгснээр дамжуулаад бол хүүхдийн одоо хүчирхийлэл буурнаа гэж одоо итгэж найдаж ажиллаж байгаа. За цаашдаа бол бид нар хүүхд хамгааллын чиглэлээр мөн өрхийн амжиргаа даван туулах чадварыг сайжруулах, за тэгээд мөн орон нутгийн түншлэгчид маань хүүхдийн сайхан байдалд одоо хувь нэмрээ оруулахын тулд чадваржуулах чиглэлийг илүү голчиж төлхөө үйл ажиллагаагаа явуулах болно. Төслийн хэрэгжилтийн хугацаанд хүүхэд хамгааллын тогтолцоог орон нутагт бэхжүүлэн сайжруулах, өрхийн амжиргаа даван туулах чадварыг сайжруулах, нэн эмзэг бүлгийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлд анхааран ажиллахаас гадна хүүхэд ивент тэтгэх хөтөлбөрийг үргэлжлүүлэн хэрэгжүүлж орон нутаг хүүхдийн хяналтанд оролцдог болох, орон нутгийн иргэд эрсдэлт байгаа хүүхдүүдийг анхааран холбогдох байгууллагуудад мэдэгддэг байх зэргээр оролцоог хангахад хамтран ажиллах чадамжтай болох үр дүн хүлээж байгаагаа төслийн баг хамтолон энэ үеэр мэдэгдлээ. Харнуур Ховд голын сав газрын захиргаанаас нээлттэй хаалганы өдөр арга хэмжээнийхээ хүрээнд хэд хэдэн үйл ажиллагааг зохион байгуулжээ. Үүний нэг нь ерөнхий боловсролын 2-р сургуулийн 5-р ангийн сурагчдын дунд явагдсан АХ тэмцээн зохион бичлэгийн уралдаан юм а.
Монгол Улсын засгийн газрын тухай хууль тогтоомж байгаль орчин аялал жуулчлалын яамны сайдын 2019 оны 8 дугаар сарын 30-ны өдрийн А478 дугаар тушаалын хэрэгжилтийг хангах байгууллагынхаа үйл ажиллагааг ард иргэд хүүхэд багчууд хамтарч ажилладаг байгууллага аж ахуйн нэгжүүдэд сурталчлах зорилгоор хар нуур ховдголын сав газрын захиргаанаас нээлттэй хаалганы өдрийг зохион байгууллаа. Энэ хүрээнд ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн 5 дугаар ангийн сурагчдыг сонгон авч тэдний дунд танин мэдхүйн ааха тэмцээн ус чандман эрдэнэ сэдвт зохион бичлэгийн уралдаануудыг явуулж амжилт гаргасан сурагчдыг шагнаж урамшуулжээ. Мөн энэ үеэр хүүхэд багчуудад усны тухай ойлголт, усыг хэрхэн хэмнэх, байгаль их дэлхийг хайрлан хамгаалахын ач холбогдол, усны үнц нь гэх мэт сэдвүүдээр мэдлэг мэдээлэл өгөхөөс гадна байгууллагынхаа мэргэжлийн багш тооног төхөөрөмжийн хэрэглээг танилцуулах, туршилт хийж үзүүлэх зэрэг ажлуудыг өрнүүллээ. За тусгай газрын захиргаанаас өнөөдөр байгууллага дараа нийлдэт удирдлагыг зохион байгуулж байна. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 20 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд зам нүгийн мэдэн засгийн үндсэн чиглэлийн хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын яамтай болон салбаруудын байгууллагын хүрээнд ямар ажил хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаа сурталчилж энэ оролцож байгаа хүүхдүүдийнхээ хүрээнд бас нэг усны үнцийн хичээлийг зааж анхан шатнаас нь энэ бидний хойчроод бас өөр хүүхдүүдтэй усаа хэрхэн хайрлах, хамгаалах, усны зүйсгэстэй хэрэглээг хэрхэн бий болгох, хэрхэн гол усаа бохирдуулахгүй байх талаар маш энгийн аргаар бас хичээлийг зааж, ус чандман эрдэнэ зохион бичлэгийн уралдааныг бас зохион байгуулж мөн энэ сурагчдын дунд 2 дугаар орон жилийн 5-ын ангийн сурагчдын дунд бас ааха тэмцээнийг зохион байгуулж шагнаж урамшуулж байна. Энэ бидний цаашдаа дэлхийн усны өдрийн хүрээнд болон цаашдаа сургууль сурталчилгааныхаа ажлыг бол тухайн сургуулийн тухайн ангийн хүрээнд бүр цөөхөн хүүхдийг хамруулж яг усны үнцнийг ингэж ойлгуулах тал дээр бол нэлээд бас ач холбогдол өгч ажиллаж байгаа. Нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулснаар хүүхэд багчууд усны талаарх мэдлэгээ дээшлүүлэх, усыг хэмнэж сурах, байгаль их дэлхийг хайрлан хамгаалахын мөн чанарыг ойлгох, бусдадаа хуваалцах зэрэг олон талын хог хаягдлаас үүдэлтэйгээр гол мөрөн татрах, булаг шанд ширгэх, усны хэмжээ багасгах зэрэг сөрөг үзэгдлүүд бий болсоор байгааг мэргэжлийн байгууллагуудын зүгээс ярьсаар ирсэн. Тиймээс энэ бүгдийг таслан зогсооход иргэн бүхэн ухамсартай хандаж, хандлагаа өөрчилж, байгаль орчинд ээлтэй хүүхэд багчуудыг төлөвшүүлэх нь чухлаар тавигдж байгаа юм а. Ховдөг сургуулийн түүх 40 жилийн хүрээнд түр шашны нэрс зүтгэлтэн Заавандаа намхай жимцийн дурсгалыг мөнхлөх зорилгоор түүний гэрэлт хөшөөг Ховдөг сургуулийн өмнөх талбайд бүтээн босголоо. Баруун бусын эрдэм соёлын их өргөө болсон Ховдөг сургууль үүсгэн байгуулагдсны түүх 40 жилийн он баяр энэ сарын 16-наас 21-ний өдрүүдэд тохиож байна. Он баярын нээлт Монголын соён гэгээр үлэгч түр шашин соёлын нэрс зүтгэлтэн Заавандаа намхай жимцийн мэлмээ гисний 420 жилийн зориулсан ойр судлал олон улсын эрдэм шинжилгээний 7 дугаар баг хурлаар эхэлсэн юм а. Тэгвэл төр нийгмийн нэрс зүтгэлтэн соён гэгээр үлэгч ойр түмний бахархал болсон Раб Жамс Заавандаа намхай жимцийн алдар гавьяг мөнгөжүүлэх хийсэн бүтээснийг залуу хойч үедээ өвлүүлэн үлдээх сурталчлан таниулах зорилгоор олон ажлыг тус хамт олон өрнүүлжээ. Энэ хүрээнд 2018 онд тод үсэг 370 эрдэм шинжилгээний баг хурал, тод үсгийн цахим санг байгуулах, тод үсгийн дурсгал 1 2 3 төслүүдийг амжилттай хэрэгжүүлсэн зэргийг дурдж болно. Ийхүү 40 жилийн баярын хүрээнд түр шашны нэрс зүтгэлтэн Монголын бичиг соёлын их хүмүүн Заавандаа намхай жимцийн дурсгалыг мөнхлөх зорилгоор түүний гэрэлт хөшөөг Ховдөг сургуулийн өмнөх талбайд бүтээн босголоо. Энэхүү арга хэмжээний нээлтийн ёслолд Улсын их хурлын гишүүн Батнасан, Улсын их хурлын гишүүн Бямбцогт, Ховд аймгийн засаг дарга түүний тамгын газар, Ховдөг сургуулийн удирдлагууд, Ховдөг сургуультай ажил амьдралаа холбож явсан үе үеийн эрдэмтэн багш нар төгсөгчдийн төлөөлөл оролцлоо. За тэгэхээр энэ Заавандаа намхай жимдгдэг энэ хүн болвол үндсэндээ энэ баруун Монгол төрсөн эрдэм номын ийм хүн байгаа. Одоогоос 420 жилийн өмнө мэндэлсэн байна. За тэгээд энэ хүн улмаар цастын орноо явж тэр номын ухаанд суралцж суралцахдаа нэлээд гүнзгий сайн судалсан тухайн үеийн тэр үеийн орны номын мэрэгттэй ном хаялцаад гайхагдж байсан ийм хүн. Тэгэхээр энэ хүн бол ерөөсөө нэг
зөвхөн шашны хүн биш юм а. Энэ ерөөсөө тийм инг таймч бодлогыг баримталж исэн ийм хүн байгаа. Эвийг эрхэмлэх хийх уриалж исэн ийм хүн байгаа. За улс төрийн үйл ажиллагаанд л яг зөв талаас нь оролцож исэн. За тэгээд хэл шинжил соёлын талаас бол их үнэтэй гавь байгуулсан хүн тэр нь юу гэдэг зэрэг 1648 онд найруулсан тод үсэг байна. Энэ тод үсгээр бол Монгол хэлний нэгэн томоохон аялгау болох ойр аялгауны их хэрэглэгдэхүүнүүд уламжлагдсан байдаг. Ийм учраас одоо тод үсгээр уламжлагдсан янз бүрийн бичвэр, судар тэр бүгдийн одоо нэг жижигхэн шаралсан хуудасны тасархай байсан ч гэсэн энэ бол хойш үедээ их түүхийн үнэтэй дурсамжтай ийм зүйл болж байгаа. Тэгэхээр энэ хүнийг энэ талаас нь соён гэгэрүүлэх талаас нь эрдэм ухааны талаас нь энэ одоо түүхэнд их гавьяа зүтгэл бүтээсэн энэ талаас нь бол алдаршуулж энэ хөшөөг энэ сургуулийн орчинд ингэж байрлуулж байна. Тэгтээ зэрэг энэ утгаараа бид нар энэ хүнээ судалж явах хэрэгтэй, энэ хүнээсээ суралцах хэрэгтэй, энэ хүнээ хүндэтгэж байх хэрэгтэй, алдаршуулж байх хэрэгтэй, олон түмэндээ танин мэдүүлж байх хэрэгтэй. Ийм учиртай юм байгаамаа. Зай бандад намхаж амтсан 1648 онд Монголын бичиг үсгийн түүхэнд тод бичиг зохиож улмөрөө үлдээж чадсан их хүмүүс юм а. Энэ утгаараа баруун Монголын дундаас түрэн гарсан энэ хүний алдаргавьяг мөнхжүүлэх нь өнөө цагийн эрдэмтэн судлаачдын судлах ёстой ажил хэмээн үзэж олон судалгааны ажлуудыг хийсээр байна. Тус хүмүүний нийгэмд үлдээсэн уул мөр намтар түүх байр суурь хийсэн бүтээсэн үйл хэргийг эрдэмтэн судлаачид ийхүү үнэлж дүгнсэн байдаг. Тухайлбал төрийн нэрс зүтгэлтэн шашны хутагт хүн Монголын хэлний шашны эрдэмтэн орчуулагч нэгт яруу найрагч гэх мэтээр ном төвхмөлд тодотгож тэмдэглэсэн байдаг ажээ. Зай бандит намхаж юмцын дурсгалыг мөнхлөх зорилгоор бүтээсэн түүний гэрэл туршөөг босгох ажлыг Улсын хурлын гишүүн Батнасан, Улсын хурлын гишүүн Бямбцогт, Ховд аймгийн засаг дарга түүний тамгын газар Ховд их сургуулийн удирдлагууд хамтран бүтээсэн гэдгийг Улсын хурлын гишүүн Батнасан нээлтийн нөхцөлд оролцох үеэрээ онцолж байлаа. Ховд их сургуулийн түүх 40 жилийн ан үеэр тус сургууль шинэхэн доктортой болсон баяртай мэдээг үзэгч та бүхэндээ хүргье. Ховд их сургуулийн нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн гадаад хэл соёл судлалын төгсмийн багш Батагийн Алтан Туяа хэл шинжилгээний ухааны докторийн зэрэг хамгаалж Ховд их сургуулийн отхон доктор боллоо. Энэ өдрүүд одоо баруун бүсийн ууган их сургууль Ховд их сургуулийн түүхт 40 жилийн ой тохиож 100 эрдэмтэн багш үе үеийн төгсөгчид Ховд хотноо цуглаж мэдлэг баялаг түгээгч эрдмийн их өргөөнийхөө ойн баярыг тэмдэглэн өнгөрүүлж байна. Тэгвэл Ховд их сургуулийн түүхт ойн баяртаа зэрэгцэн Ховд их сургуулийн нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн гадаад хэл соёл судлалын тэнхимийн багш Батагийн Алтан Туяа нь Монгол Орос хэлэндээ хүссэн өрөөх санааг илэрхийлэх сэдвээр 2019 оны 9-р сарын 19-ны өдөр Монгол Улсын эрдмийн сургуульд хэл шинжилгээний ухааны докторийн зэрэг хамгаалж төрлөх сургуулийнхаа од бэлэг барьж төрсөн нутагтаа газардлаа. За баярлалаа. Би одоо Ховд их сургуульд 22 дахь жилдээ багшилж байна. Тэгээд өчигдөр би яг 3-9 давхцсан сайхан өдөр бас их сургуулийн маань түүх 40 жилийн болж байгаа тэр сайхан өдөр Монгол Орос хэлэнд хүссэн өрөөх санааг илэрхийлэх гэсэн сэдвээр хэл шинжилгээний ухааны докторийн зэргийн диссертацийн ажлаа хэлэлцүүлж хэл шинжилгээний ухааны докторийн эрдэмтдийн игнэнд орсондоо маш их баяртай байна. Таны докторийн зэрэг хамгаалсан сэдв одоо юугаар онцлог вэ? Энэ сэдвийг хамгааснараа эргээд одоо оюутнуудад Ховд их сургуульд юу ямар өргөөжтэй? Одоо сүүлийн үед Орос Монголын харилцаа маш эрчимтэй хөгжиж байгаа энэ цаг үед хийгдэж байгаа энэ судалгааны ажил бол прагматик хэл шинжилэл болон хэрэглээний хэл шинжилгээний чиглэлээр Орос Монгол хэлийг сонирхон судалж байгаа Орос Монгол хэлний нийгмийн бүх харилцаанд оролцож байгаа тэр хүмүүсийн хэрэглэх хүсэн өрөөх санааг илэрхийлэхэд ямар арга зам байдгүй, ямар хэлбэрүүдийг ашиглавал харилцаагаа зөв явуулж чадах вэ, амжилттай хөтлөн явуулж чадах вэ гэдэг талаар судалсны зэрэгцээ Монгол хэлэнд хүсэн өрөөх гэсэн энэ нэр томьёог хэл шинжилэлд оруулж ирсэн бас миний ажлын нэгэн онцлог шинэлэг тал байгаа гэж үзэж байгаа. Ховд их сургууль нь олон арван эрдэмтэн докторуудыг үлгийдэн авсан бүс нутгийн соёл гэгэрлийн төв юм а. Энэ сургуулиар овгуулсан мянган төгсөгч эрдэмтэн багш нар улс орны өнцөг булан бүрт эрдэм мэдлэгийн үрийг суулган улс орныхоо хөгжил цэцэглэлтэнд үнэлж баршгүй хувь нэмрийг оруулсаар ирсэн байдаг. Ийхүү Ховд их сургууль нь отхон доктор тосон авч түүхт 40 жилийнхээ ойг ололт амжилт аривантайгаар тэмдэглэн өнгөрүүлж байна.
Манай телевизийн Баасан гарагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт ирсэн эрхэм үзэгч танд баярлалаа. Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.